Йов 40-р бүлэг. Заргалдагч хүн төгс хүчит нэгэнтэй тэмцэлдэггүй. Бурхныг залруулагч нэгэн үүнд хариулаг. Харагтун бий бол өчүүхэн юм. Танд би юу хариулж чадах вэ? Би гараа аман дээрээ тавь. Би нэг удаа ярьсан. Би хариулахгүй. Хоёр дахь удаа би өөр юу ч нэмэхгүй. Одоо эр хүн шиг хормойгоо татаж бүсэл. Би чамаас асуух бөгөөд чи надад сурах. Чи миний шүүлтийг үнэхээр няцаах уу? Өөрөө зөвдгөвдгийн тулд чи намайг буруутгах уу? Эсвэл чамд бурхных шиг мотор бий юу? Чи түүнтэй адил дуугаар аянд нүргэлэх мэт дуугарч чадах уу? Өөрийгөө алдар суув, сүр жавхлангаар гойж хүндлэл яруу алдраар хувцал. Өөрийн хуурыг овлзуулан асгаж, бардам хүн бүрийг хараад түүнийг дорд болгооч. Бардам хүн бүрийг хараад түүнийг номхруулж, хорм мөнхнийг зогсож буй газарт нь доошоо дэвслэж. Тэдний шорон дотор хамтад нь муугаач, нууц газарт тэднийг хүлээж. Тэгвэл чиний өөрийн баруун гар чамайг аварч чадна гэдгийг ээч мөн чамд үлэн зөвшөөрнө. Одоо харагтун, миний чамтай адил бүтээсэн усны үхэр энэ байна. Тэрээр үхэр шиг өвсөөр хоолдог. Харагтун, түүний хүч тэнхээ ууц нуруунд нь, түүний чадал хэвлийдэх булчинд нь бий. Тэрээр хушмод шиг сүүлэн тагилгадаг. Буйных нь булчингууд нь хамтдаа шүлжигдсэн байдаг. Түүний яснууд хүрл хоолой юм. Түүний үе мөчүүд төмөр хаалтууд мэт болоо. Тэр бол бурхны замуудын анхдагч билээ. Бүтээгч нь элдээ авчраг. Уулс дүнд хоолыг нь залгуулдаг бөгөөд хээрийн бүх аратан амьтад танд нааддаг. Тэрээр Ленхва цэцгийн дор зэгс болон хулсан нуувчинд хэвтдэг бөлгөө. Ленхва цэцэг түүнийг сүүдрээр халхалдаг. Горхны ур модод түүнийг хүрээлдэг. Гол үерлэж тэрээр сандардаггүй. Йордан гол амар нь татсан ч тэрээр итгэлтэй тайван байдаг. Харж байхад нь түүнийг хэн нэгэн барьж чадах уу? Хамрыг нь хэн нэгэн дөрлөж чадах уу?